Тэнгэрээс бичсэн захидал. Битгий хүл хайраа. Нулимс үнэтэй. Би минь байхгүй ч сэтгэл минь чамд үлдсэн. Биет дүрсийг минь хуулсан үр минь чамд бий. Битгий хүл. Би чамдаа очилгүй төөрчихнө. Хичнээн их санаж байсан ч бүү уйл хайрт минь. Хэдий их ганцаардсан ч нулимсаар бүү ханихий. Зөөлгөн хатууга иддэг хүний хорвоод. Зовхой битгий их нурга сэтгэл чинь өвдөнө. Амьдрал бүү сөхрөөрэй хайрт. Алагхан мөр чинь байгаа болохоор чи минь алзахгүй. Цус минь гүйсэн зүрх чиний дэргэд цохилж байгаа болохоор цуг байгаа гэдэгт наддаа чи итгээрэй хайрт. Цас будраад уруулыг чинь шүргэж магад. Хайраа намайг үнсэж байна гэж бодоорой. Цэлмэг тэнгэрээс бороо асгарч магад. Хайр нь чамайг санаад уйлж байна гэж итгээрэй. Модод цэцэглээд хавар болоход цэцэгсээр дамжиж миний хайр чамд хүрдэг. Би чамдаа энэ дэлхийн ургасан цэцэг бүрийн тоогоор хайртай. Би чамдаа эргэж очихоор тийм их хайртай. Хөлөө чангахан гიშгэж ирээдүй рүү алхаарай хайрт. Хүүгээ над шиг эр хүн болгож өсгөөрэй хань минь. Үүрд хамт байж чадаагүй намайгаа уучлаарай. Үнэнд гүйцэгдэж үхэлд ялагдтал минь хайртай байсан. Чамдаа баярлалаа. Энэ хорвоод хүн дахин төрдөг бол эргэлзэх зүйлгүй би чамайгаа олж төрнө. Хайраар дутсан он жилүүдийг чинь нөхөж хамт хөтлөж дэргэд чинь удаан байна хайрт минь. Гагцхүү. Чи минь битгий их уйлаарай. Ганцаардал ээрээд салахгүй байж мэднэ чамаас минь. Гуниг эзэмдээд сарнихгүй байж магад зүрхнээс нь. Гутрал эзэгнээд сэтгэл чинь хоосорчихно битгий их уйлаарай. Зун бороо ордог нь бурхад уйлдгийнх байх. Зүрх хослож салдаг нь бурхан дууддагийнх байх. Учрал төөрүүлж авдаг нь.